Монголчуудыг 30 жил доромжилсан буян нэртэй тэ дандаа доромжилж ирсэн. Гошин шогийн 30 жил монголчуудыг доогсон. Жаргал сайхангаа 30 жил монголчуудыг доромжилсон. Би бол шүүмжилдэг. Бид хоёрын шүүмж ялгаатай. За жаргал сайхангаа ямиг ярина сайхан 90 доноос эхлээд. За нэг үйлдвэрийн бичлэг бэлдэж байгаа ахын дөө. Би жаргал сайхангаа шиг хүнээр залуучуудын тархийг угаалгахгүй. Жаргал сайхангаа та намайг загнаж доромжч болно. Миний Монголын ард түмнийг та доромжлохгүй шүү. Миний Монголын залуучуудыг эмэгтэйчүүдийг тэр дундаа доромжлохгүй шүү. Та анаужин гишүүнийг хідэн хүүхдээс хүүхдтэй гээд хүүхдүүдийг бамбирг бамбирг гээд солиороод тэр сонгуулийн мэтгэлцээнээр инг сайхан гээд манай намын нэг мундаг дайчин хуйлж бүсгүй байдгийг тэр мэрийг имэм имэ гээд доромжлоо солиороод ирсэн. Тэгээ тэр мэрийг одоо би ярина. За нэг үйлдвэрийн зургийг гаргаад тэр. За жаргал сайхангаа 1996 онд Монгол улсын засгийн газраар баталгаа гаргуулж тэр Марбинигаас зээл авсан. 20 сая долларын зээл авсан жаргал сайхангаа. Монгол улсын засгийн газар баталгаа гаргасан юм чинь жаргал сайхан чинь зээлээ төлөхгүй байна гээд Монгол улсын засгийн газар руу нэхэмжлэг явуулсан. Засгийн газар баталгаа гаргасан юм чи яах юм? Баталгаагаа яаж гаргасан чи би хэлээд өгөх үү? Тэгээ манай нэг найз ярьсан байгаа жаргал сайхан. Та яаж 96 он засгийн газараа баталгаа гаргуулч вэ? Оо энэ гуйлах чинь гуч олигтой бижээгч байхгүй нэг юм хүүгээ боос юм бижээг билгэх. Юун дээр сурж байгаа мэдэхгүй гаргаад өгчихсөн гэж байгаа байхгүй. Тэр үед Монгол улс яг ийм үлэм байсан. Тэгэл хүүгээ боос юм бижээг билгэлээ юун дээр нь бидэхгүй дараа энэ дээр гаруусгийг сурч тамгаад арчих. Ингэж хэлээд Марбенигаас Жаргал сайхан 20 сая доллар. 20 сая доллар тэр үеийн 96 оны 20 сая доллар гэдэг нь одооны 200 тэрбум доллар шүү. Жаргал сайхан хоёр үйлдвэр барьсан гэлөө. Барьсан үйлдвэр чи харъя. Гэхдээ энийг Марбенига би яриа дуусгах чи. Тэгээ арбитрийн шүүхтэр Монгол улс дуудагдсан. Жаргал сайхангүй танаас олж арбитрийн шүүх рүү Монгол улс асар олон 100 мянган доллараар онгоцоор нөгөө хуульчд онгоцоор Европ руу явна. Бүнтэй буудалд бүүн хоол унд идэнэ 100 мянган доллараар тэндээ өмтө өмгөөлөгч авна. Өнөөдөр ард түмэн ядуу байхад жаргал сайхны өмнөөс өмгөөллийн хөлс тийм ээ арбитрийн шүүхийн хөлс гэж энийг асууж байгаа. Олон 100 мянган доллар олон сая доллар жаргал сайхны залилсан 20 сая доллараас болж 96 оны Монгол улс арбитрийн шүүхэд төлсөө. Баримтаараа шүү би хүн гүжирдээгүй. Ийм л болсон жаргал сайхан гоо. Тэгээд чаавас 20 тэрбум доллараар барьсан үйлдвэр нь харь 2 үйлдвэр барьсан гэд хуцаад байгаа чаавас хараа. Энэ чаавас үйлдвэр нь энэ балгас. Чаавас өнөөдөр би дорон нисгсэн. За энэ үйлдвэрийн барилгыг барихтаа жаргал сайхыг хуудуутаа. Энийг одоо Капитал банкнаас Капитал банкнаас 20 сая доллар авсан. Энийг 7 жилийн өмнө эхлүүлсэн. За барилгын нэг компани орноо. Баригаад нэг 20 үнэтэй баригаад орлоо барьжалаа. Инга каркасын зангидаа дууслаа хөгөө явуулчихна. Там уусан уу чадахгүй байна. Гэхдээ хөгөө явуулна. За хоёр дахь баригад орлоо, өрлөгийг барьлаа. Өрлөгөө хөдөлгчөд хөгөө явуулчихна заа ёо. Ингэсээр угаад 10 компани 10 баригадаар энийг босгосон жаргал сайхан. Одоо доторх нь хов хоолсон заа ёо. Энийг ямар үйлдвэр гэдэг юм бэ? Хаа вэ нөгөө 20 сая долларын чиг үйлдвэр жаргал сайхан? Энэ нөгөө ноолуурын үйлдвэр. Ноолуур нь ноолуур нэртэй 80% нь ноос, 20% нь ноолор, ийм залхилан. Хараа, энэ үйлдвэр нь дампуурцоо, юу ч байхгүй ингэ зогсцоо. Би өнөөдөр дороо нисгэсэн, өнөөдрийг бичлэг шүү. Тийм. Яаг тийм тэглээгээд намайг цагдаад өгөөрэй. Энэ залуучууд дүүнэр бичиж ирээд надад бичлэг өгч ийлээ. Ахаа та жаргал сайхангүй бичих гэж байгаа бол нөгөө үйлдвэр юм бид нар бичээд ирлээ. Энэ хуучны улсаас өмч өвчлөөр өнгөө госсон энэ хуучны дээвэртэй. Байшингийнхаа дээврийгс барьж чаддаагүй хуучны барьлаа хараа. Энэ нь ингээд балгас юу ч байхгүй. 20 сая мод тарьсан гэж хуцаад байсан хаав энэ жаргал сайхан. Энэ гашаа эндээс энэ биш шүү жаргал сайхныг. Тэг. За нөгөөдг нь гаргаад таа. Ахын дөө. Энэ чаавас ноолдурын үйлдвэр энэ 20 сая доллар. Та нар дэлхийн үйлдвэрүүдийг ороод нөгөө үйлдвэрүүдийн дахиад нөгөөдлөөс гаргаад. За тийм байна. За энэ үйлдвэр нь ингээд энэ юм ийм байна. За үйлдвэрийн талаар жоохон яриад тий. Дараад эдний балгасыг сайхан их ярина. Жаргал сайхангаа буусар дуусахгүй, дуусахгүй. Үйлдвэрт нь өнөөдөр ажилчин байхгүй. Өнөөдөр том компани гэж татвар төлдөг компани хэлдэг. Жаргал сайхны татвар Монгол улсын татвар шилдэг татвар төлөгчдийн ихний 100 итгэхийл ихний 100 мянгад байхгүй. Үүчлээрэ жаргал сайхаа давпурсан компани ч ажилчин байхгүй. Жаргал сайхаа өнөөдөр машина барьдаг ч олооч байхгүй. Хамгаалагч байхгүй. Нэг хэсэг өөрөө 20 сая доллар амгаалаад мөнгөтэй байхдаа нэг хэдэн бүлэ бандрыг дуулж ирээд хамгаалагч хийж байгаа нөгөөдүүл нь
Монголын том баяны хамгаалагч гэж юм чи одоо ч гэж юм гээд баярлал дэрэнгүүд нь 2-3 жил хилэгж байгаа хэд нэг юу нэ модноос гарцсан ноолрын зам зомоо хүний хүч зороод аа тэгэл хөөг явуулсан. Хамгаалагч нар чи өмнө нь 20 жилийн өмнө жагаагийн хамгаалагч байсан. 10 жилийн өмнө 5 жилийн өмнө 1 жилийн өмнө хамгаалагч хийжсэн юм өөдгүү пэ ах байл гэ пэ уншижилээ. Үнэхээр л новш. Хамгаалагч нар тамгиа өгчөөдөө өөрөө тамгиа татдахгүй. Хоолонд орно, хоолны хамг төлөхгүй. Одоо Сөүл ресторанд очиж жагааг асуугаараа. Сөүл ресторанд нэг удаа намынхныгаа шинжилгээ хийсэн гэж байгаа. Тэгээ мөнгө нөгөө өгөөгүй нөгөө өнрөө гэж хөлтөй явц одоо их хурлын гiş. Ооч тооцоор байж байгаа. Тэр үед хамгаалагч нартайгаа хоол идэнэ. Тэгээ хоолны ирүүлгийг хараа явна. Хамгаалагч нар нэг бол заримдаа өмнөөс мөнгө төлнө. А нэг бол тухайн эйжен дэр гарч байгаа. Нэг юм ресепшн мөн өрөнд ордог гэж. Жага ийм яндаа уулгач. Баримт нотлоготой жага цай бадлагатай. Сөүл ресторан байнгын хоол идэнэ. Ийм л дурак. Шөнө 3 цаг дунд нь өдрийн 3 цаг тусна. Тэгээ сүүлд нь өдөр үдэ аж ахуйн амны сайд хийж байхдаа ажил дээр өдрийн 3 цагт ирэн жаргал сайхан 15 цагт. Жаргал сайхныг 2005 онд сайд болж байхад манай найзууд тэнд ажиллаж ирсэн. Би ягаад гэвэл 2002 онд их сургууль төгсөөд гадагшаа явцсан. Манай найзууд бол зарим нь ингээл яам агентлагуудаар ороод жинхэнэ мэрэгчлээгээ явж ирсэн. Манай сайд ажилдаа ирдгүй мө гоё ш. Тэгээд өдөр 1 цаг 2 цагт нөгөө төл нь бас баард шаваад байгаа ажил дээр нэмэлт нөхөр жаргал сайхан. Үйлдвэр худалдааны яам жаргал сайхантай цуг асууж ирсэн хүмүүс ажиллаж ирсэн хүмүүс ярьж байна асуугаараа. Батлагаат. За тэгээд тэнд очиод өнөөдөр нэг заншир гэдэг нэг нөхрөөр кадастрын дарга тавьсан ч ялж заншир гоогоор. Баахан лиценз бүтлүүлсэн. Батлагаат. Ашигт малтныг мэднэ. Ашигт малтны газрын даргаар заншир гэдэг өөрийнхөө багын найзыг тавьсан наавлгач чинь. Тэгээд баахан лиценз бүтлүүлсэн. Говьд өөрөө бас нэг нүүрсний орд авсан наавлгач чинь. Солонгосчуудыг авчирч ухуулна гэж байгаа нөгөөдүүл нь итгэл хүн гэж ирээд ухаагүй. Одоо үр дэл нэг дампуурц орд байгаа. Одоо баг кадастрын ашигт малтмалыга лицензийн мөнгийг төлж чадахгүй дампуурч байгаа. Жаргал сайхан дампуурц. Тэгээд үйлдвэрүүд аж ахуйн амны сайд байхдаа тэр айц үхий гэд Японоор бол одоо том сар гэсэн утгатай айц үхий. Айц үхий. Том сар би бас Японоор сайн хэлж чадахгүй гэж магадгүй. Тэр компани 5 толгойн тэр хавцаа одоо Google-ээр харуулж байгаа мстапын заа ёо. 100 га газар өгсөн заа юу жага чи ай цүүхэ гэж компани баримтаар байгаа жаргал сайхангүй ах нар надад энэ мэдээлэл чи өгсөн би мэдхгүй нэрэ шүү тэгээ нөгөө компани сүулт нөгөөдхөөс нь тайгу тави юу ч гараагүй тэгээд нэг юм 20 сая долларын үрийг хаасан болоод гарсан ингэж жага Монголын төрийг дампууруулсан хулгайчвал оо Монголын мянганы тонуулчи араас 100-ны хулгайчвал жаргал сайхан шүү м За тэгэд үүнээс болж Монгол улс вэ штэ жагаагаас болж Монгол Японы харилцаа ийм байсан мундаг байсан монголчуудыг ядарч үдэрч явахд японочуд тийм ээ өчнөө их одоо тэр жака төсөл энтергээд төсөл хэрэгжүүлдэг байсан та нар санаж байгаа бах хүмүүнлэгийн асар их тусламж японочуд өгдөг байсан Япон компаниуд асар их Монгол руу хөрөнгө оруулдаг байсан одоо бүгд зогссон дөрөө явцсан ягаадгүй японочуд яс заагүй за гүгүүлгүй хөлөгтүүл дахиад японочуд хүнтэй харьцдаггүй Ягт бол хүний ихтгэл өвдөг гэдэг тийм хариуцлагатай. Япончууд тийм ч учраас өнөөдөр дэлхийд хөгжлөөр гайхуулж байгаа маа. Япончууд ийм мундаг юм аа. Би ч гэсэн хүн надтай одоо тэр нэг өчигдөр нэг парламент телевизийн нэг гоншигнуур юм. Над гоншигнол хов зөөгөл уур хүргэсэн би дахиад харьцаагүй болоогцсон. Тэгээд пресс дээр намайг гон гон гайл яваадлаа. Би хүнийг нэг гоо тэгээд дургу хөргчүүлгээ дахиад харьцахгүй нэлчихнаа. Миний зам бас тийм. Нэрэ шүү. Тий. Хүн хүнтэй нөхрөлөд нөхрсөн юм шиг нөхрөлнө. Энэ мөр шалчхан дурныг мөнгөний төлөө ийм худлаа үнэн хүний нэр барьжсэн залжингууд бол зүгээр чааша. Жаргал сайхнаас болж Монгол улс Японд нэр хүнд болсон. Өнөөдөр Япон хөрөнгө оруулалт Монголоос дайцсан. Ноолрынх нь 80% нь ноос жаргал сайхан. Нэр нь шүү. Энэ улгаачи ийм л байна. Жаргал сайхны улгаачи юм. Тэгээ үйлдвэрийн ажилчдын цалин өгөхгүй. Өнөөдөр над руу мессежээр нэг нөхөр биччихлээ. Манай ихч зайлуул 20-т Ял идэлчсэн юм аа. Тэгээ манай их чиг 20-т ял идэлж яхад 20-г нэг аваач чи тэр сонсголынгийн тэмдэг өгдөг бас нэг балахс үе заая. Тэр нэг ноос угаадаг үлдвэр. Ноос. А ноол үрийг үл нэг өвдөө уулзраас энүүг ин хараагүйчүүдийнхээ дугаат юм шиг баг. Тэгээ тэн дээр юм уу 20-глуудаар ажиллаулна. Тэгэл тэднэрээр нь одоо өөрсдийнх нь ноолыг дандаа
дотор эрэхтэн цувдаа гиз дотор хахан толгоогоор хоолдог гэсэн хөвдлүүд юм уу хөрхий зайлуул алдаж индсэн манай энэ шүүхэн шийдвэрт ял идэлж байгаа иргэдэ. Эдгээр чинь бас иргэд шүү дээ жаргал сайхан гоо. Тэгэл чи ямар ял идэлсэн? Гэт асуудаг гэсэн нөгөөдүүл нь тэр гэхэр зүр би чамаг хүн алсан уу хулгайч уу гэж асууж байна. Тэг хүн алсан бол өшөө дарамтлах нь шүү дээ. Жаргал сайхан ийм батлагаа дээр бол батлагаатай үнэн шүү. Манайхан тэгээд нэг шүүхэн шийдвэрийн дарга нийтэн цаас үрд юм уу? Өнөөдөр яг үтэ одоо ням дөрж байгаа бол одоо мөн ял идэлж байгаа хүмүүсээр лагер дээр 2 сая долларын 4-2 хос хаус барьвалцсан. Хүүхэд нь одоо энэ зайсанд байдаг том байшин дээр бас л хөөх ял идэлж байгаа хүмүүсээр үнэгүй цалингийн өгөхгүй. Өгөх ёстой шүү дээ. Тэд нэр өөрсдөө хариуцлага хүлээгээд тусгаарлагдаад ял идэлж байгаа ч гэсэн ажил хийвэл цалингийн өгөх ёстой байхгүй даа. Тийм бүдүүлэг ням дөрж аргасаа хоёр хүний хөдөлмөрийг мүлчих сорогчд ийм л балиар нөхдөл би одоо ингээд хараад хэлчих гээд байх юм. Тэгээ нэг хүмүүс намайг хараад битэн хэлэрэй гэсэн. Ийм л бүдүүлэг өөдгүү. Ийм ачаагүй ирэн хүмүүс үүж. Ийм хүмүүс үнэхээр утгагүй. Тэгээ эн чи одоо боддоо манай найзын аав би бүр баримттай юм ярив. Миний найзын аав Цэрэнпил гээд Баян Онгрын аймгийн Шугам зүргийн институтын дарга байсан. Манай аймгийнх мэднэ. Баян Онгрын спорт ороо морооны зургийг хийсэн мундаг инженер. Цэрэнбайл авахд яс хариуцлагат яг Япон шиг. Өөрхийг гэрн яармагт байсан. Тэгээ сонсголонгийн шүглөөсөө алхчихдаг гэж амар хурдан алхдаг. Цэрэнбил гоо танд байр өгнө. Яармагт ноон амдэржөө. 5 жил Цэрэнбил ахыг цалингүй ажилласан жаргал сайхан. Дадаг сүлд нь юм сүрдэй юм бэ? Ноолурч ингээд үлдэр мүлдэрж хашиггүй ажиллаж шүү. Тэвэр өгдөг. Хүлээжэлт одоо чадахгүй бол хүн чинь 5 жил цалингүй ажиллахад цалингаа нэхэн байраа нэхэн үсттэй. Тэгсэн чинь заа заа түүний хитэн ноолурн цаас аваад зараад аваараа гэдэг юм уу? Хитэн ноолурн цамц өгцөн. Тэгээ манай найз хөрхи тэр юм уу ноолурн жоохон хүмүүссэн. Бөөстөө уул зунгааралтаад зараачгүй нарантууд дэр бөөндөчгүй аахгүй. Цэрэнпил ахыг хүлэгцсэн шүү. Баян Онгор аймгийн Баян Оосом яриад миний найзын аав Цэрэнпил ах. Миний ах. Хөөй. Миний Цэрэнпил ахыг жаргал сайхан хүлэгцсэн. Үнэн шүү үнэн хөөй. Тий. Энэ өөдгөө уулгаш. Тэгээ цалингаа өгөхгүй. Сонголт нь одоо тэр нөгөө Гошин шогийн Баян Магна бичсэн байсан тий. Урлагийн нэг дагуулаад нэг хэсэг сонголт урлагийнх явдаг байлаа шүү дээ. Одоо манай Сашка гэдэг нэг найз байна бас. Одоо voice group дуулдаг. Тэгээ сонголт нь жагсаагаан сонголт явж явж ирсэн гэж байгаа. Энэ маскын Баяр Магна бичсэн байгаа шүү хараа. Энэ хутлаа шудрагын дүр тоглосон хулгайч новш байгаа юм да. Манай нутгийнхны гүнэ талаар нь тавьсан да. Тэр үед би хүүхэд байж ноолуураар намайг хүрд хүлэгдсэн. Тэ ийм гэж жаргал сайхан нэг ийм л хүлэгдсэн шүү. Жар маск юм уу? Мөн Баяр Магна юм уу ядарсан яг хүнд оглооч гэсэн бас амьдралад амьдарч байгаа амт нэг хүлэгдсэн. Тэгээ сонгуульдаа явуулна. Хэдэн ноолуурын цаас. Оо цайцгаа танаа. Оо тонгот тусан. Жага ийм л ирхүн шүү дээ. Новш. Энийн ирхүн гэж юу аах вэ тий? За тэгээ хамгаалагч жолооч бас хүлэгдсэн. Цалин өгөхгүй удаа жага жолоочгүй. Хөрхийн нэг юм уу? Юу юм монстрын чокагаас зээлж авсан нэг вайжоро хоёр нэг саарл юм байсан. Сүүл хөдөө явж байгаад адуу дайраа жолооч өөрөө энэ чинь машин муулна. Адуу дайраа тэгээ нэг шар өнгөөр будцсан гэсэн. Ямби Батөр олон зайл хуучирсан. Энэ машин дэргээ ер нь тослоо мослоо ийхгүй энэ янта. За тэгээд үлдвэр дээрээ дөрөв давхар барилгаараа хөлөгтүүлсэн. Ийм л нөхөр. Тэ. За одоо жаргал сайхны энэ юу харуулнаа? Энэ харуулсан заа ёо. Манай Улаанбаатар хотын төвд байдаг мундаг гоё аа яа энэ. Энэ дээр би нэг дуу тавьчмаар байд юм аа нөгөө Америкийн нөгөө Нью-Йоркийн нөгөө нэг гоё дуу байд юм аа хараараа та нар. Манай Улаанбаатар хотын төвд байдаг одоо мундаг аяггүй гоё юм 5 модтой жочтууд. Оо энд чинь баг 2-300 хүн ажилдаг гэсэн. Татварыг өстө амар өндөр төлнө. Энэ гой гараа оо энийх гой гараа энэ жаргал сайх ёстой. Женкл өлөр бол та энэ дээр нэг ай тавина за энэ нэг гой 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 дууны ай тавина. Энэ бол нөгөө Нью-Йоркийн дээр явдаг нөгөө чагаа ууш энэ дүрч юм адуу чи амар өндөр татвар төлөгч байна жаргал сайх ах нарт. Супер амт шүү яа на яамд энэ жаргал сайх шиг болох ба энэ супер амт аа ёо саараа манаха би бүр ингээд бөөр энэ чи ингээд
스톤은 아? 제이스 엘리키 케이스가 된다가 아메리칸 코치 엘리키 케이스 제이스 오일이 네 제이스 오일이 이거 뉴욕 가라 때 만나 몽골이 뉴욕 거뜬 아하즈 이렇게 가서 푸우 소프로 한가지 할수 없다 만나 거뜬 두부시 자요 이거 거의 자르고 사가 가라 허이 아? 인도 거의 인디 저거 여울 때문 이니 거야 이노 녀얼 녀얼 끝내 녀얼 끝내 그래 어떡해 먹으니 내 그래 자 누구 없을 때 내가 탁한다 누구 없을 때 내가 거의 고른 미칠 것 같지? 아니 소타 소타 해서 말할 수 없더래 자 나타로다 자 어떤 인디 인긋 다른 자유도 인긋 니게 니게 소통 그 소통 내가 니스 인인 자유도 니게 이딴 자도 두레스 자가 지 두레스 내가 이런 니가 니미 쇼그 자유가 되게 두레스 바르게 두레스 세우군 되게 데리스 노르키 인 인긋 되게 인 인모 어떤 내가 가서 자유도 어려 어떤 소주 담겨 탔다 허는 운구 төрөөсөө аван дээрээс нь шатаагаар хоол идэтэн хүн доголж шоолонд орох нь үнэн золбоо. Одоо жага энэ энийг одоо нураа. Айгуул нэг өдрийн шаардлага хангахгүй барилга яах вэ? Төр надга байчаа. Нураа тавч хоол идчихсэн хүмүүс хоолтойгоо баах хүн чад юм шүү дээ. Гүй ийм л юм болно шүү ярансаахан. Та нар ёстой үнэн супер гар юм аа. Одоо өнөөдөр за бас нэг найзынх нь буудлыг харуулъя. Баянгол гэдэг бас жаргал сайхны мянганы тонуулч найзынхын буудал энэ дурааны хөвсгийг уулдаахан доо за энэ нэг баян голн жагагийн параллелны за цаад шангрил харагдчих шүү зөө том бизнесмен гэж од жаргалыг хэлнэ шангрила монголын нүүр дахалж байгаа энэ кондишн анх 90 онд л юм байсан одоо үр хэвээр өнгөж өөрчлөөгөө сая ковидын үеэр энэ жаргал сайхны найз Жонко батлуулахгүй 100% эрдэнтээр улсаар эннийхэн халаалт дулааныг задаалгасан. Ковидоор өвдсөн иргэдээ энэ тусгаарлаад имчилж болно шүү дээ. Тийм их орон ч юм бол хов оосон байсан. Халаалт дулаан захилгааных нь мөнгийг улс даас одоо хүртэл дааж байгаа. Ийм л хүмүүс жаргал сайхан Жонко хоёргээд 90 оны том тэрм тунгууд байсан гэсэн. Энэ хоёрын дэргэд байна шүү дээ. Энаараа од жаргалын буудлаараа Жонко нөгөө саяны нөгөө Элиза Гейсинд дуудаад байдаг Нью-Йорк дээр ийм гарч ирж таараа. Энэ ялгаа юу? Хм? Батлуулахгүй жаргал сайхан хоёр ягаад л. Энийг үнгүү дотор байсан мөнгөөр нь 2 сая доллар байсан гэсэн цэбэнд байгаа мөнгөөр нь зэнк болтой хувилж хагаад үнгүүд үлээл тонон дээрмтсэн. Ийм л хүмүүс баримт татлагаатай харуулж. Жаргал сайхан Жэнко. За Жэнко ч яг байна. Мянганы тонуулыг төмөр замаас 280 сая доллар сайн шанд яаж үлдэрийн парк Майтер төсөл энтергээ баахан мөнгө гурцсан жоохон мөнгөтэй байгаа. Тэм учраас тэр Хэрэ Баатар Цэнзүргүй энтер Монголын ард түмний тархиг угаасан. Жага үйлдвэр худалдааны сайд байх та баахан олголт лиценз хөдлүүлсэн. Тэг Марбинегаас 20 сая доллар хуссан. Ийм л том монголчууд нэг хоёр сайхан тонуулчинтай да. Хоёулаа найзууд. Тэ өнөөдөр жагаад орвол хөөй. Жага таны дэргэд Ирээний лангууны нэг гатд танаас том босс. Нэр Наран туул дээр 8 ээж байгаа 10 лангу ажилуулдаг бизнесмен таны дэргэд өрхөө танаас том босс. Нэр шүү. За тэгвэл жаргал сайхангу бичлгүүдийг харуулна. Одоо тэр эмгэгтэйчүүдийг дормжлаад байгааг нь харуулна. Энэ ингэж дормжлээ шүү дээ. Сүүлийн ялангуяа ирчүүд бүр боломжтойгоор болчихсон шүү. Тэгэл. Эмгэгтэйчүүд нь даргамнаар болцгоо юм чинь гэхгүй. Хуучин бол эмгэгтэй үчи эртөө нүдсэс гисэн ч чаддаг байдаг шүү. Дүгчээч. Айн замда ажилгүй сая явж ирүү. Та цайгаа уу? Та хоолоо идэж байгаас одоо яасан? Гуцаараа чи надад тэр төвөл авчихгүй чамаа салан шим болгоч аа. Би тийм гуц авч өмсмөр байна. Одоо тийм эмхтэй үү? Эрэхтэй үү? Би баахан очмоо төрсөн төр тэмдэглэмээр байна гэж таа. Гүй яаж тийм эмхтэй үнийг хүндлээ.
болчихсон. Хөө та бүр ч жинхэнэ эцэг эхтэй сонгойс. Аа юу юм бэ чүд ирэх мэрх гэж юу их бодлоо юм бэ. Бид хитэрч байна. Одоо юм уу юм ихтэй ч харамсаа өсөлт гэдэг юм лээ. Нүүр юм бэ гэж. Оо бүрүү. За эс. Давцсан юм уу дүү. Одоо юу гөр хим бэ? Нүгөө юм чилхэд сая тон. Би тэр хүүхдүүд болж юм чи. Тэгж дардсан нэг юм амдэрчээ. Оо тийм үү. Та тэгээд хүүхэд гарах орон тэгээд арай хүч агсан тайлбар. Та одоо эмхтэй үнэн хүүхэд гаргаад байна шүү дээ. Одоо бойдлууд ээ. Намд ч үгүй. Чи бодох юм бэ? Тамбертах хүүхэд гарах. Чи бодох юм бэ? Тамбертах хүүхэд гарах. Одоо цаадах юм байна. За жаргал сайхан ба. Тан шиг үнээр Монголын эмэгтэйчүүдэд доромжлуулахгүй за одоо сулдагчаа. Би яагаад Монголын гэдээ яриад байгаа бол дараа би тайлбарлаж өгнө. Би удам содрын тайлбарлаж өгнө. Би тэгтээ хүний Монголын иргэн үнэлэхтэй Монгол улсын иргэн учраас Монгол улсын иргэн л гэж ярина. Би бас таны эрхийг хүндлэн зөрчихгүй жаргал сайхангүй. За ёо. Югнэ харах хүч үү. Бид нэр ачсан Монгол улс. Жагаа бол цэвэр коммунист. Я ботро мөн гэрднийг очно гэдэг. Ямар баяр. Бач бач. Ингээч хуцдаг. Коммунист юм ярддаг. Хөдөөнийх нэг хууч явуул. Гэр ороолоор дандаа хөдөөнийг гуйлахчингууд байгаа. Готын соёл сур. Соёлтой хүн ингэж ярих юм аа. Үндсэн хуулинд Монгол улсын нутаг дэвсгэр дээр хүн хаанч амьдрах нь өөрийнх нь эрхийн асуудал. Хүний эрх рүү дэндүү халтаад байгаа юм шүү. Эмэгтэйчүүд нөхрөөрөө хуцунаар ахуулах нь зөв шттэ. Аа? Хүн бамбирдуулах нь бамбирдуулахгүй дүүхтэй болох нь танд ямар хамаа байна гэж ярьсаахангүй. Манай их нар тийм амар өнөг над хилдэг. Би чадлыг авч өгдөг. Миний ирэх байхгүй, миний үүрэг байхгүй юу? Та бол чадахгүй. Одоо та хүүхнүүдийн талаар ярьж байгаа учраас би таны хүүхнүүдийн талаар одоо баримт нотлохотой ярьж өгнө заа ёо. Ёстой хогийн шаар. Олон их нарт, олон хүүхдтэй. Бараг нэг 10-аад их нарын 10-аад хүүхд байгаа заа ёо. Тэхнийх нь бол нэг хоёр дэрэгдээ нэг чинь нэг хамтлаг мамтлаг тийчээгээд их солиорсон юм аа. Нэг хамтлаг хоёр хүүхэд хоёуланд хүүхд ийцэн заа ёо. Нэг нь ч яахан үнтэй суугаа явцсан гэсэн. Одоо нэг нь үнтэй суулгадгүй гэж байгаа. Жагаа болгач. Тэнт тусчих юм даа. Суулгахгүй. Жагаа. Тэ. Яга суулгадгүй. Тэрэн дээр нэг байр аваадгч өөрөнд ордоорын нэр дээр шилжүүлдэггүй. Одоо дурдасах таарч бамбрид. Баталгаатай баримт нотлоход шүү. Байрын хаана ууг нь хүртэл танаа намын танд яасан ус надад хэлсэн. Яг уу би яагаад энийг яриад энэ хүн хідэн үнтэйгээ үерхэн суун би тэр хүн үнийхээ асуудал. Би ярмааргүй. Гэхдээ та манай Монголын ихчүүдийг дэндүүх дормжлтоо жаргасаахгүй. Би ингэж танаар Монгол эмэгчүүдэд дормжлуулахгүй заа юу. За тэгээд нэг хамтлагийн хоёр дуучин, нэг нь яг үнтэй суугаад жагаагаас ухтагаа явсан. Юу ч дэмжлэг үзүүлээгүй. Одоо хүүхэд нь нэг 10-10 настай хүүхэд байгаа. Хоёулаа. За тэгээд аранга нэг эмч хүүхэдтэй суусан явсан байгаа маа энэ чинь. Тэгээд нөгөөх нь жагаагаас залхаад явсан чи зүгтаасан юм билээ. Готод л байдсан шүү байгаа. Тэгсэн чинь ар ангаар явсан гинэ энэ. Надад цуг явсан тэр намынх нь бас жагаад хөдөлгтүүлсэн ахгүй ярьсан шүү. Би ярьсныг ярьж байна. Яг гоо энэ эмэгтэйчүүд ингэсэн учраас. Тэг юу гинэ би эмэгтэйчүүдийн хайрлагдаг гэсэн сүлд намайг муусан юм дээр одоо би харуулсан сайн байна тий. Хуц нь өсч ингэн хуцаараа. Тэг ар ангаад очиод нөгөө аавтай нь уулзсан байна. Тэгсэн ачаа ар аав нь жаргал сайхан чи битэн хүүхэд оромжлоод агараа. Суулт хоёр нэгд гараа суугаад яв. Суухгүй бол чи даалт ор битэн хүүхэд оромжлоод гэж жагаад хөгөө уулсан гэж. Тэгээ готод эрэнгүүтээ нөгөө мөн үүхэндээ чаавас нэг нэг мөн ямби үүхэн бэ зөвчсөн байсан юм бэл. Хямтгаа нэг 5-10 сая төгрөнгө. Нөгөөдгөө буцаах давцсан. Буцаж авсараад нөгөө боёо компанигаа байж тавьсан. Ийм арчааг нөгөөдгөн жагаагийн хүүхдгийг гаргасан багш. Энийний буцрыг ярил үнэн гэлцүү. За тэгээ нэг дуучин хүүхд байна. Ээж тэр нэг анги найз хүүхдийн бамбардаад явдаг гэж байгаа юм уу? Арчааг нь шаараа. Баримт нотлогоотой би хүн хүчирдэхгүй заа ёо. Бүр ярьсан үн нь өөрөө болохгүй бол би хариуцлага хүлээнэ чи ярьж чаад гэж хэлээ. Ягаад гэвэл намайг жагаг ярих учраас. За тэгэл одоо нэг энэ төрийн албанд нэг нууц амраг нэгаа. Тэгээ цаагаараа нийлүүлээд их бодлоотой юм хийдэг гэсэн. Тэр нь бас нэг сайд байсан их хурлын гишүүн байсан. Үний хоёр тавгаахан дүү эднэрийн бүхсний булсар ер нь гисүү шүү. За би бол жагаг ахын нэг имийг сонсож ирсэн бас ярьж өгье. Манай найзд хоорондоо өнгөө ярьж байгаа. Тэгээ тэгсэн чи манай нэг найз ярьж байна. Жаргал сайхан хүүхэд авч ирнэ гинэ. За ер нь миний энэ яриаг хөөс хүүхдүүд мөнхтүүдтэй залуучууд битэн үзүүлээрэ манаха. Тэгсэн чинь нөгөө хүүхэд авсан хүүхэндээ 40 мянган төгрөг өгсөн юм байна жагаа. Гэхдээ жагаахаа та одоо бодлоготой шинжэнгөө хончоо 40 мянган цаас өгөөд өгсөн. Йоо ярэ дөө
Монгол хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ хэдэн мэдгүй ч. Би чам загтаа авахгүй, дэлхийн загтаа авахгүй хөдөлмөрийн үйлс өгч 40,000 төгрөг. Чагаа ийм л хүн шүү дээ. Ноош. Босоо явдал шүү бүр. Бүр тэр огмарыг өөрөө ярьжсэн баха цог. Яг тэр нөгөө өөрөө ч яг нүүрмгийн гоё тийм хилмгийн доолмгоо яг амьдрал гэсэн учраас бас яг таа явдсан. Чагаа ийм л хогийн шаарав. Тэ? Тэгээ өнөөдөр тэр Инх сайхантай нэг нэвтрүүлгээр орчоод чи Инх сайхны үг тавьда. Манай намын Инх сайхныг таньдаг гэж байгаа заяо. Нэвтрүүлэгт оронгуудаа танихгүй шаацсан. Энэ хоёо хөшөөний гараа. Тэр үеийн ямар би бүр байхад ах юм а одоо амар юм явцуу жижигхэн ийм бодолтой юм уу? Эсвэл одоо ийм болчт юм уу нас дараад тий? Ингээд залуу үе рүүгээ буугаар гарбуугаар бодвол залуу үе чинь та нар хөө ихгүйгээр буудна гэж нэг үг өгдөг. Таны хүүхэд би бол таны хүүхэд хүн тий? Өө чи миний хүүхэд биш миний хүүхэд. Оо яа на та бол олон хүүхэдтэй очив. Би бол ганц нэг хүүхэд байсан. Өөрөө 10 амьд юм шиг яваа болчих. Тэгэхээр зэрэг ноцтойгүй. Тэгэхээр бая. За би тэри хооронд нэг үе ялгаа авахгүй. Чи дөдсгээс одоо 5 жилийн дараа өргөн болцлоо. Зүгээр олон өөрсдөө залуу болохгүй. Тань дараа нь тав яах вэ? Та нар 40, таны доош хамт чинь 45 тань билээ шүү дээ. Зэргийн настаар үнэ тэлхүүл гарч ирсэн билээ. Тэгээ өөрсдөө залуу гэж ярих хэрэг. Ямар өчтэй надад ч. Одоо наад зүгээр бол залуу чуудыг дэмжээ. Та нар хэн дэмжих гэдэг? Яг л энэ залуу чууд чинь тэнийг биш. Энэ залуу чууд харж байгаа. Эн залуучууд хин бидний амьдралыг өөрчилж чадах уу? Тэр нь санаа өгнө. Хин энэ хин секунд дээр байгаа лээ 2 минут лөө. Би өөрөө олон цаг байхгүй би 2 цаг дээр нэг 2 минут 20 секунд. Тэгэхээр энэ байна. Ах нь ямар ч арчих хэрэгтэй. Та нар надад өгдөө 200 үний орон сууц барьж өгсөө. Тийм ээ одоо ажиллаж байгаа. Бидний коронавирус хэцүүч гэсэн. За би нэг хитэн мод тарьсаа. Ямар ч хэрэг. Ямар ч хэсэн жилд би малчтад тэр мөнгө арчилт нолоорын авч байна. Тэр мөнгөөр чи малчин хүн амьдрж байна. Хүүхэд нь сургууль сурж байна. За. Мэдхгүй та нарыг би нэг хэсэг 2 минут хэсэхгүй гэсэн бай. Оо 50 билүү. Явуулна энийг. Саний юм би. Гэхдээ чи ярихгүй тоо төрөө ярьсан би яриаг болохгүй. Тоо надыг алхсад юу ч хийхгүй байхгүй. Юу ч юм. Одоо чи дөж гарцсан байлгүй бодвол тийм ээ 45 хүртлээ энэ хүмүүс Яаж та нар 3 сая хүн цалиух гэж яаж нэг ч хүн салинж өгч чиний царин дээр чи бичээс тэр ярьж байгаа юм чинь чи өөрөө хэлээдээ шүү дээ би юу ч уучлахгүй за энэ одоо энэ ах нарын 60 сайхан биш э энэ эхнэрийн тухай байна оо ганц үнсэн бараа бидээ хэлсэн үү хараа би энэ хүн чи тариас эхэлж байна аа за за үгүй энийг үгүй ярил за за би ахыг гомдоочлоо үгүй яах яах эмээг үгүй ярил за Имэ. Ингэж доромжилж байгаа шүү дээ жаагаан. Хаавэ нөгөө олон мод чинь. Жаргал сайхан. Таны дэргэд энэ инг сайхан чинь заа юу? Хөөш. Би энэ инг сайхантай түрүү холбогдсон. Инг сайхан над руу хөшөө чи орой. Жаагаа ахаар ярих гэж байгаа юм байлээ шүү гэд над руу ярьсан. Инг сайхан биш үү? Таны дэргэд хөөй. 245 айлын орон сууц бариад бэлгэлдсэн. Хотхон барьсан байна. Та хотхон битэлний байр бариагүй нэг амбар бариагүй битгий худлаа яа за юу би мод төрсөн энэ нуулуур авдаг энийг хэдэн жил хуцгасан юм бэ одоо монголын залуучуудаа жаргал сайхан шиг энэ өвөөгөр миний аав шиг энэ өвөөгөр хуурдахгүй эдний үеэр би бол заримдаа аавынхаа зөвлөгөөг авд хилдэг байхгүй аа би арх уугаад агсан цогтуу тавиад хэрвээцээ хүмүүслийн доголт л өөл наа над сурга Түүнээс ч одоо социализм үед боловсрсон та нарын үе чи одоо энэ арчилсан чөлөө цацал гарчраад байна. Та нар одоо эдийн засаг тийм ээ арчилсан уусгал мэдхгүй шүү дээ аав минь. Мэдх мэдх юмараа би юу энэ дээр заа гэдэг бохоггүй. Би ч гэсэн харин хэлээд би дүүнэрээс суралцсан. Энэ өвөөгөө сурах юм юу ч байхгүй 40 жил ингээд энэ нэг сайхан 24 энэ сайхан эмэгтэй имэ гинэ. Манай анги сайхан ч бас би хаата сайхан үхэн шүү дээ. Бас болохгүй утгүйгийн зоригтойгоор тэр нямд өрчтэй анги сайхан тэмцчихсэн тэмцэгч үсгүй. Жаргал сайхан чи ардын намынхны очиж бүхсийн долоохоос чи ням дөрчтэй тэмцээгүй хөөе. Тэрний дэргэд инг сайхан ням дөржгоотой тэмцэжсэн. Инг сайхан том хотхон барьжсэн. Таны дэргэд өргүү ширгүү том бизнесмен. Тэм биз? Нөхөртөө халамжтай сайн гэр ийзэгтэй. Гэр бүлэн доктортой юм мундаг усгүй. 245 хүүхэдд 45 айлд байр бариад өгцөн. Өөрийнхөө амар хэлсэн заяа. 245 айлд байр өгсөн. Тэгэхээр зарим нь яадаг вэ?
Батулга бол баасын ихчд нэг байр өгчөөд ор дээр нь шилжүүдээгүй одоо энэ авилгалтаа тэмцгий. Би өөрөө өгсөн юм чи худлаа гайхуулна. Дөрв тавхан байр өгчгөр уулс төрч яадаг вэ? Тэгэхэд Инх сайхан 245 байр барайд бэлгэлдсэн байна эмхтэй юм. Жагагийн дэр гэдэг ой. Тэгээд энэ нэвтрүүлэгт орохыг өмнө Инх сайхан таньдаг байсан гинэ бүр эртний. Тэг Инх сайхан төлөө өмнө нь ярьдаг байсан гинэ. Байна уу Инх сайхан? Жаргал сайхан байна уу? Миний дүү хаа явна уу? Ахын энэ нэг ресторант суучин чи ойрхон байвал ахтайгаа орчиж хоол идэж гээд дандаа хандардаг байсан гинэ. Инх сайхан үүгч тэр жага өвөөх тоохойд очихгүй тоогоод очиаггүй гэсэн. Тэгээ нэвтрүүлэгт орж ирэнгүүтээ танихгүй юм шиг эмээ эмээ гэсэн. Жага ийм л хүн шүү дээ. Ийм л хогийн амьтан. Өнөөдөр жаргал сайхангүй. Таны дэргэд гүн далай. Хөөе. Өнөөдөр жага ингээд заримдаа ингээд нөгөө ихнрүүд дээр ингээд очиод одоо намынх нэг ахуй ярьж байгаа. Ингээд шүний амьдралтай жаргал сайхан. Өөрөөс тэр ганх уух ярьж лээ шүний амьдралын. Ганх уух шүний амьдралын ярьсан шүү. Шүний 3 цаг 4 цаг залгадаг. Хоол идэхээ солиорддог гэж. Тэгээ шүн нөгөө нэг олон ихнэрүүдийнхаа нөгөө очиж хон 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 яваал. Тэгэл үүрээр нэг 6 дунддаг, 5 дунддаг. Тэгэл оройны 4 5 цагт босдог. Үйлдвэрүүдэд ажихан сайд байх та яг л ингэж өдөрт 3 цагт ажилдаа ирүүл их юм гэж байгаа шүү. Жаргал сайхан ийм л хүн. Гүн далаа яалаа. Тэгээ хүүхдүүдээ аава гэхээр битгий аава гэж дуудаа та. Цагдаг гэсэн үуч байгаа ч та ийм л норш. Төрсөн үрээ аава гэж дуудахаар цагдаг гэж яагаад түр нэг өөрөөр хүүхдээ олон хүүхдтэй юм байл л та. Тийм шүү дээ. Харин гүн далаах чи өөрхийн ихнэр хүүхдтэй хайрладаг, тэ? Ихнэр хүүхдтэй ил тод тавьдаг. Жаргалсаг та ихнэр хүүхдтэй ил тод тавьж чадахгүй. Дандаа нуудаг. Батуудаг та хоёр ихнэр ил гаргаж ирсэн түүх баахгүй. Монголчуудаас өнөөдөр монголчууд төрийн тэргүүн ихнэр хүүхдтэй ил гаргадаг. Ард түмнээс нуух юм байхгүй гэдэг. Гүн далаах нэг ихнэр хүүхдтэй ил гүн далаах таныг цагаан ирэм гаргаж шийдгээд өгдөг. Үнэн бахаж бодож байгаа би. Энийг би дараа ярьж өгнө шүү. Гүн далаах цагаан ирэм гэж сануулж байгаа надад. Би яг энэ гүн далаах шиг байл та гоё цагаанхан ихнэр хүүхдтэйгээ гэртээ лайв хийдэг хүүхдүүдтэйгээ гоё хоол хийж өгдөг. Жагаа бол өнөө хоол өгөр хийсэн үү? Аа хийдэн. Загна. Үнэн дарамттай амт шүү. Жагаа жолооч байхгүй. Загаа загнууд явж идэх жолооч нарч байхгүй. Айгуул зодуулч мэгж жагаа жолооч хаваа байцсан. Тэгэхэд гүн далаах ч жолоочтой юм байлээ. Унийг бол унаатай юм байлээ. Таны дэргэд бол бас тансаг сайхан өө гэр бүлтэйгээ халуун дулаа уур амьсгалтай. Гүн далаагийн дэрэг таа бол зүгээр энэ хумс ирийн бүр хултархаа заая. Тэгэд энэ хоёрыг нэвтрүүлгээр орчаад ингэ гүнлөө. Гүн далаа спортоор хичээлдэг тариг зүг ганцхан зөв та зүгээр хэдэн яс чи бутарнаа. Заая. Фэйсбүүк баахгүй. Фэйсбүүкийн манай найз хөтлөдгий. Та нар санаж байгаа бол манай найз миний имийг шеэрлэхээр шеэрлждэг байсан. Жаргал сайхны одоо 240 хэдэн мянган дагагчтай. Миний найз тэ цээ хөтлөдгий заая. Тэг хаяа хөрөөдөр Ах нэг лайв гэдэг. Өмнөө тавьж байгаа лайв гэх баахан хүн заа гэж. Тэгээ нөгөө нэг манай найзын доор ажилладаг өөрхийн нэг хитэн бацаанууд давхиж чаад нөгөө юм уу тохируулаа лайв хийж өгнө. Хоолны мөнгө ч өгөхгүй. Тэгээ гайс дүгнэн яндан бизтаа гэд үүсэхгүй яг тэгээ нэг өөрийнх нь фэйсбүүк ухраас өөрийнхөө нэг органик харагдуулахын тулд хаяа нэг лайв хийлгүүлнэ. Жагаа ийм л хүн штэ чи та. Миний найз иргэн цээ таны фэйсбүүк аккаунтыг хөтлөхий. Та нар жаргал сайхнаар ороод хараараа 245 мянган дагчтай. Манай найзууд бичнэ. Өдрийн сонд үз мундаг бичдэг залуу. Жагаа бичихгүй ярьдаг хүн бохгүй юу? Жагаа боломжтой байхгүй. Хойно юуны сургалт гэлэн тууч чи яваад оо тууч ёо. Хин хойно нэг сургалт явсан гэсэн чаавс. Ямар юм сургалт явсан гэлэн? А хойно нэг физик ямар юм нэг сургалт явсан гэсэн юм. Хөөгдөд ирсэн. Уралын дээр сургалт гэдэг явсан гэсэн юм. Энэ юу гэлээ энэ туурч чи би одоо бичиг тэмдэгт авахгүй юм бозрууд гэж би мэдэхгүй мөө. Ирхүүгийн тим сансар одоо орон сургалтын сургалт явсан юм бэлээ. Хөөгдөд жаргал сайхан диплом багтуу. Ирхүүд хойно сургалт явж байгаа хөөгдөд ирсэн. Жагаа диплом багхгүй шүү. Яг нь галтар уулт орс хилтэй байгаа гэдэг нь орс авгаатай байсан юм байлээ. Тэгээ өөрхий тэр орс авгаагаас нь гарсан банд нь хүн даалуулаад өгсөн сургалт уулц. Тэр мөрийг хөөн чинээ тоохгүй. Одоо дэлхийгэр нэг шаардлагатууд нэг хайгуул майгуул хийгээд яваа тухайн суугаа орны ядуу орны хүмүүс хүүхд хийцгээ солиороод өгдөг. Бүр тоодгүй. Тэгээ хаяа нэг уцаар ярьдаг. Яг жагаа тийм хүнийг хайрлах сэтгэж жагаа юу ч байхгүй. Хүүхд нүгч хахт очиогүй. Новши амтнд жаргал сайхан. Саяхан нэг 2-3 хоногийн өмнө 20 жил дагсан намынхан залуу нас урцсан юм. Тэгээ тэрэн дээр нэг тэрэн зайлуул нэг Ford-ийн нэг цагаан машинтай
нэг 17-8 сая төгрөний өртөө байсан юм билээ. Тэгсэн чинь Жаргал сайхан тэр нь би өөрийн төлөө нэгэн сурчлагаанд сонгуульд явна. Төлч нь гэж бодлоо ярьж хагаад нөгөө залууга сонгуультай явуулчаад ирсэн чинь мөнгөнийш төлөөгүй. Та би мегас 500 сая доллар авсан сүүлд нь би сонгуулийн нэмгээ хайрч сануулж байгаа. За ёо. Тэгээ ирсэн төлөөгүй. Сая тэр найз нь насуураад жагаад гомдоод одоо хоршуулган дээр нь очиог ажил явуулт дээр нь очиог байгаа гэсэн хулгайч одоо өнөө мөрөс гарах гэж байгаа гэсэн. Ёстой хүний хайрлан хүний зовлон жаргал хуваалцах жага баахгүй шүү. Жагагийн үгийг би яагаад энийг яриад байгаа юм бэ? Би түрүүн тархийг бохирдуулдаг. Сонгууль болохоор залуучуудыг худлаа тархийг нь угаадаг. Америкт хүртэл очиж Монгол залуучууд лекц үсчих явж ирсэн. Уучлаарай жаргалсаага. Америкт байгаа мундаг залуучууд таны лекц үсэх гологдно. Танаас нэр мууруул үлгэр дуурал авна. Тэгээ сайд Батлбар цагаан хоордынх нь бүнгэг төлөөгөө тэр найз нь үхтлээ. Жагаг харж байгаад үхсэн гэсэн. Өнөөдөр намын чин залуу над руу ярьлаа. Жаргалсаага ийм л хүн. Тэ? Тэгээ жолоочгүй гуйлагч юм. Гүн далаа цагаан ирэм гаргуул гэж шийдсэн гэсэн. Тэ? Тэгээ өөрөөс нэг хүн асуусан юм байлаа. Та хэдэн хүүхдтэй гэсэн ойролцоогоор 10 байгаа байх гэж хайдаг гэсэн. Назаргу. Аа? Үр хүүхдийн тоогч мэдхгүй. Тэгээ хаяа нэг авгаа дээр очиж чонхоор хүүхд нь аава гэдээ дуудахаар битээ аав гэж дуудаа. Ийм амтэн тэгээ юу ярих л дээ ноошаа. За тэгээ жаргал сайхны чи өөр чи юу вэ? За ингэ жаргал сайхан бол өөрийгөө сэхэт ингэж худлаа хуцдаг заа юу. Аа? Та ингэ сайхны ирдсэн. Жага мод тарьсан. Жага мод тариаг удлаа хуцчихж байгаа шүү. Тэг. Тэг байм хүрээн байна. Миний хайчээ. Ураа тань жагагийн бичсэн юмдыг ураа газараа хийдэг юм би. Тэмдэглэхгүй энэ бусрын юм чи би мэдхгүй. Жага биш та аав зайл бол манаа аав шиг жолооч хүн байсан ингээл бадарс базар садгаа. Би сэхэтэн хүн гуцдаг. Ээж нь хүүхдийн мөрдөн байсагч байсан. За яа цагдаагаас чи асуугаар. Жаргал сайхан. Би хүний удам судар ярих дурггүй. Миний аха жага өгөө. Ээжийнхаа аав. Ээжийнхаа ээж хоёрыг сайхан нэрийг хэлээд өгөөч. Жага аха. Тэр гүн далаага урд одоо цагаан ирэм гаруула шидэг жаргал сайхан хужаа гэд яриад өгдөө билээ. Би бол таныг мэдхгүй учраас тийм хожаа мужаа гэж ярихгүй. Тэгтээ тэр сонин цэгийн миний бичлэг гаргаад ирээ. 17 онд ерөнхийлөгчийн сонгуулиар нэр дэвшгэхэд тэр сүүлийн үеийн одоо ерөнхийлөгчийн сонгуулийн хуулинд нөгөө үндэс гарал ухсаагийн 3 үеийн намтар гэсэн чинь Жаргал сайхан 17 онд ардчилсан намаа сонгоонд орохын өмнө улсын бүртгэлийн дарга Содбаатрыг байхад очиж овгоо өөрчлүүлсэн юм байлээ. Ээжийнхээ аав ээж хоёрыг нэрийн солиулсан юм байлээ. Энийг нэг хоёр сэтгүүлч Баатархийн чиглэл уянх чиглэл нэг гэр бүлийн хоёр байт юм аа. Тэр хоёр тухай үед сайн мэдэн заа юу. Тэгээ улсын бүртгэл дээр очиод нэрээ солиулсан гэж байгаа. За энийг харуулнаа. Одоо хараарай. Чэнжид урагта. Юрс үйл төрүүдийг үл тоогоод хятадд хамаг юм агснаас болоод үйл төрүүд ажиллаа явуулж чадахгүй таалга хагаад тэгээ ажилчд нь гадаад дотоод явах нь яваад ингээд эхнэр хөвгтэн дээр үлдсэн нөгөө нэг ануужин гişүний талаар та бас нэг мэрс юм. Энэ дээр бас ануужин гişүн таныг одоо тодорхой хэмжээнд одоо тэр хууль хяналтын байгууллагад өгсөн гэж мэрсэн. Энэ тал дээр яг юу болсон та тодруулж хэлбэл. Гүй яг би ануучин гишүүний хувьд бол нэг танихгүй мэдхгүй. За за нэг энэ хитэл нэг хэл хамаа очтгий. Эрчим төлөөрхөө очтдаг шв. Барилга дээр очиод харчлаа. Энэ бүтэн бетон барил. Төс сайхан сүдэ цагаа хийгээд ханга дэлхийд өргөчөөд аамта. Энд гэхдээ нэг тэн гол компани захирал дандин жоо гэж хэлдэг. Миний эхнэрд голд ажиллаж байсан. Бүх улс орны баяр санд асуудал явуул. Тийм ээ. Бол нь шүү дээ. Тэр юу нь хаахтай. Бид нэг сонгож уусан чи яг татаж болохгүй байх. Натыг айлх гэдэг юм уу? Яа гэдэг натыг? Гуцлаа шүү дээ зүгээр. Тол очиж гуцсан дээр билгүй дээ мөнхөрд нь байна. Чиний гуахчад гашгарах нэг микрофон барьчих гашгарахаас чи ерөөсөө ч айхгүй. Чи дуртай юм яагаад?
жоохон ярэл мэдэрээ заа юу. Чамд бас хүн гэд. За харву. Энэ үнийг сайн хараад аваарай. За. Би Хятадд ерөнхий консулаар 3 жил ажилласан. Наад чи үргэлжлүүлж үзүүлэн байж болоогүй. Би энэ царайтай хүн бэж зөндөө асан. Хүн ер нь гөгшрөх тусмаа өвөг дээдстэйгээ адих болд нь шүү. Хараарай. Энэ хараа. Та энэ ямар хүнтэй адилхаар гэж байна. Хараарай манайхаа. Ой. Хөөс хар. Энэ хинтэй адих юм байна. Би доромжлоогүй шүү би зүгээр. Намаг зүгээр урд бол энэ манай хамаатан хамаатан ингээд өвөр Монгол энэ төр дуу сурж байхын сонссон. Урд зүгрүүл ийм юм зөндөө харна шүү. Нэр шүү. За үргэлжлүүлээ сонсөн энэ ахыг. Одоо гяттад одоо би энэ бүр урагшаа бол зөндөө юм алзан толготой гоо юм өө гэсэн бол зөндөө. Зөндөө шүү. Том бас үржин юм уу дүчний юм баг. Зүгээр хэрэг л мэдэр. Аа яа. Хүн аман гэнцэн хүн дормжулдаг тий. Чинь дав өдөр циркийг авсан байх шүү дээ. Тий. Олон удаагийн хошоо аварга сүмгийн аварга болоод сүултээ бүр дийлдэхгүй болохоор нь Японд шууд хүн хүнд. Аа юм дими. Хүнийг дорд хийсэн. Тий. Та нар их хонцгон жог тийм ээ. Эрдэнтийн дэ чийсэг авахд би зэн. Тий. За одоо маань төмөртөө устдаа орж байж байна. Өдөрт 200 вагон төмрийн өдөр. За дараагийн үсэл билж байгаа. За жаргал сайхан ба. Энэ цэнхэр самстай нэг халтсан толготой зургийг чи би хараад байна шүү дээ. Шууд урд бол амар олон арсан үнтэй адилхан харагдаад байгаа юм да. Жаргал сайхан ба. Гүнээр нь шүү. Ээжийнхээ аав ээж хоёрыг тайлбарлаа. Жагаха. Зоо юу? Хүн удам судраа одоо ялх муухай шүү. А гэхдээ ер нь одоо монголчууд одоо ер нь бол сайхан би бол одоо гадаа төмөстэй суудсан эмэгтэйчүүдийг бол Монгол дээр хөөгдө гарагт яад гээ. Сайхан цус хэлбэх хэрэгтэй. Монголч одоо цус ойрлж явагдаад байна. Одоо тэр нутгийн зөвлөл мүүлэ татан болох хэрэгтэй. Хаавай суухсийнхэн одоо дарамтынхантай суух хэрэгтэй. Цус хэлбэх хэрэгтэй. Зөвөө зөв ер нь бол сэлбэх хэрэгтэй шүү дээ. Хамгийн гол нь Монголын иргэн үнэлэхтэй л байх хэрэгтэй. Түүнийг гарал угсаа шашин шүтлгээр нь дормжуулж болохгүй шүү. Гүндалаа хамаагүй тэр цагаан ирэм ирэм дагуулж хийдэг гэдэг болохгүй шүү гүндалаах. Би бол тэр талаас нь л жагаах ярихгүй тэр удам судраа ярихгүй зүгээр өөрөө хамаараа тайлбарлуул тэр л үз. Ээжийнхэн аав ээж хоёрыг тайлбарлаарай. За бас нэг юм харуулъя. Энэ манай хөдөөнийх нэг их дормжлно юм чин за. Ямар баярт. Дуртай наадам дуртай наадам Монгол наадамда. Сар шинийг бас юу л боддё юм. Мэдгүй би наадам гэхээр нэг өмх хийсэн махта нэг нар сар харагдсан нэг өмхий тосон шарсан хуушуурыг би наадмын баяр юм болоо та гэж ойлгодог шүү дээ. Тэгээ бизнесээ том юм торгон дэл ингээд өөрийгөө хэд ороогоод ингээд бүсэлсэн том торгон дэл нүд тэгээд өмссөн. Та хэд их хөрөндө хайргүй юм шүү. Тэгэхгүй цаг хугацаа аруулах байлгүй. Яг тийм том торгон дэлтэй байж байгаа л өөр монголчууд газар нутгаа эрхчлөөгөө хятадуудад алдчихсан даа. За за за. А бас нэг үчлэгэн дээр торгон дээл өмсөн том чулуу үрдсэн үсэг жага хөөрмөр мэдхгүй хөөрмнээс ойл байл түйч мэдхгүй жага ахыг дээл өмсүүлвэл ямар харагдах вэ нэг ийм шулуу хивээ үзүр төсөөлөд байгаа юм л та бид гэхдээ доглоогүй шүү зүгээр жага ахад дээл цогтгүй учраас жага ах дээл өмсөхгүй дээл өмсөхгүй монгол хүнийг би одоо нэр үнэхээр гайхнаа тэр үтхийл монголд байгаа хөрхий Энэ гадаад дипломат төлөөлөгчийн газар очиод ба манай Монгол дээлийг өмсөө цагаан сар өв уламжлаа. Хүн мөн боломжтойгээр байнга л тэгээд нэг улс төр яриад гал бизнес ажлын араас яваад явах ус хаяа бас нэг хүн чинь цагаан ногоон сараа тэмдэглэдэг, зундаа наадмаа хийдэг, морио уралдуулдаг, өв соёлоо дээдлүүлдэг. Энэ өв соёлын чинь ард Монгол гэдэг бахархал баталгаа явд юм аа. Наадам яриулах том сэдвээ. Жаргал сайхангүй ойлгохгүй. Ягаад гэвэл үндэсний өв соёлыг дээр үйсэн мэдхгүй юм чи яах юм мэдхгүй манай Монголын өв соёл чи хэдэн зуун жилээрээ давтагдчихж ирсэн байхгүй юу бид нар морио уралдуулдаг багдаа морь унсан хүүхэд цовоо сэргэлэн чирэг өдөг хүн дормжддаг хүнийг хүндэлдэг гой монгол ир хүний ууж ухааныг багасаа морин дэл дээрээ сурдаг байхгүй юу тэр хүнд илжих сунж үзэг хүмүүс бол иймэрхүү л байдаг морь шилжих сунж энэ унж үзэг хүмүүс жаргал сайхан гоо шиг ингэж хүнд дормжлдог
жаргал сайхан гоод илжиг унаад цохохгүй шүү. Миний монголчуудыг дахиж ингэж доромжлохгүй шүү. Жаргал сайхан гоо гату анхааруулчих заая. Тэгээ югнөө довгдорж тэр циркийг өгөөлөөс суумо барилдаж ирсэн. Уучлаарай биеийн талар ч хангалттай тэнэггүй ойлгохоор ярьсан заая. Ардуура ардын намаас жаргал сайхан гоо мөнгө авдаг. Сумья Базар Нямбаатар хоёроос мөнгө автсан. Заая, одоо би энийг тайлбарлаж өгнө. Энэ эрхүү сансар судлалаар яваад хөөгдсөн дипломтой. Би сая энийг олохгүйсэн энд байна. Эрхүү сансар судлалаар яваад хөөгдөд ирсэн. Диплом баахгүй жаргал сайхан гоо. Би жаргал сайхан гоогийн тэмдэглэсэн юмнууд ингээд ураад, юм доороо ингээд шилдэж байгаа. Заая. Та нар монголчуудыг урандаа гიშгэж нямдорж байгаа та нар доромжлохгүй шүү. Намаг урд ажиллаж байхад бас нямдорж байгаа хүмүүс их сурдаг байсан. Оо, сайн таних уу, сайн яруу садан төр шүү. Минь төргөрэй л гэдэг байсан. Та хоёр бол сайн яруу садан төрөл байх шүү. Ер нь жаргал сайхан гоо нямдорж байгаа хоёр бол хооронд их төстэй шүү. Улам л гөксөр тусна адилхан харагддаг. За, жаргал сайхан гоо явтад өнгөг дампууруулсан. Одоо тэр энэ ороо фэйсбүүкээр гаргаад ирээ. Буян Color Park Кашмар гэж байгаа. News CGM-ын дээр байгаа. Харуулна заая. Капитал банкас 23 тэрбум төгрөг авсан. Юу ч төлөөгүй байгаа. Хараарай. Ороодох надад руу. Дарь. За ороодох. За гаргаад ирээ. Энийг өөр томруулж болохгүй нь. За энэ жагаан компани байна. За жагаан компани байж тэ зээлдэгчгээд энэ капитал банкны бүгд ингээд зээлээд нөгөө хариуцлагагүй зээлдэгчтэй суудаад ингээд капитал банк чинь ингээд за буян холдинг дээрээ буян холдинг дээрээ 5 тэрбум заая. А бодулч аа за буян колор пак кашмир хэхэ компани 23 тэрбум. Тэгээд эрүүгийн хэрэг шалгагдаж байгаа холбоотойгоор иргэний хэрэг хэрэгсэхгүй болгосон байна. Харуу, ноцтой шүү. Эрүүгийн хэрэг шалгагдаж байгаатай холбоотойгоор иргэний хэрэг хэрэгсэхгүй болсон. Яагаад эрүүгээр явчихсан? Энэ инхээр хуультай холбоотой байгаа зү. Нямбаатар долгинох нь зөв байгаа зү. Нямбаатар мөнгө эрдэнэ гинк хараа. Жаргал сайхан гоо ийм л хүн шүү дээ хараа. Буян колор пак кашмир 23 тэрбум төгрөгийн үнэтэй. 23 тэрбум төгрөгийн үртэй. Тэгэд Нямбаатар долгинод намаа бүтэн шоронд явуулаараа ардын нам долгинон өнгөрсөн сонгуулаар яасан. Инк утгыг муулаад яасан. Би ч гэсэн инк утгыг шүүмжилсэн. Ягаад гэвэл би ардчилсан намынхаа сандлыг инк утгад хуваа. Инк утгад алдахгүй тулд жижиг нам гарахгүй. Манай нам л мандаа ханд үзнэ гэж би ярьсан. Угаасаа жижиг намууд гардаггүй маа. Монголын түүхэн тийм байхгүй та нар мэдчихэж байгаа. Инк утгыг муулаад Англилийн багшийлэг, хоббийн сургууль багшийлэг гээд хөрсхийг магтаад явсан, мөнгө авцсан. Нөгөө ардын намын одоо энэ хаас, энэ харцаг гаа хоёуг босоо Монголын те баахан гаруудын чагсаалт байдаг гэж хэвчээ. Жага хамгийн дээр нь өндөр ханштай. Одоо энэ 20 тэрбумынхаа зээлийг тэглүүлэх гэж байгаа. Тэгэл Сумья Базар энэ төр Нямбаатар энэ төр ингээл явж байгаа. Ийм л хүн жаргал сайхан. Тэг өөрөөр хэлэх юм бол Капитал банкны хөш 23 тэрбум төгрөгч нь 23 дээр 5 28 тэрбум шүү дээ баг. Эний ойлгосноор тийм байгаа зү. 28 тэрбум. Жаргал сайхан гоо. Аа? 28 тэрбум. Тэ. Одоо улс төрлөө н ороод тэгээд өндөрлөө. За 2004 онд гишүүн болоод үйлдвэр худалдааны сайд болсон. Жаргал сайхан. За тэгээд манай ардчилсан намын засгийн газрыг элбэлдүүлжин засгийн газрыг унгаасан. Унгааж ягаад урамч нар нийлээд Жаргал сайхан ардчлаас урвсан олгаач ардын намаас үйлдвэр худалдааны сайд гэдэг албан тушаалыг авсан байдимаа. Үйлдвэр худалдааны сайд болоод заншир гэдэг найзыг ашигт малтмлын газрын дараагаар тавиад асар их лиценз бодлуулсан. Хамсаатан гурда. Одоо хүртэл нөгөөдөлтэйгээ тэр улгаач чи миний үйл тэр лицензийг аваад тэнд өгөөд тэдэн төгрөг өгөөгүй байлээ гэж хуцдаг гэсэн. За яа. Нэг. Хоёр гүйл дамб очиргээд их хурлын гишүүн байсан Эрдэнтеэс гарсан таа бүхэн мэдчихэж байгаа бах те. Ямар компани бэлээ их хурлын дамб очир. Оо очир ундраач үлээ очир өргөө гэдэг компантай баха. Дамб очир гээд Эрдэнтеэс гарсан их хурлын гишүүн. Замын компантай. Дамб очир гоо жагаад дээр орсон юм байна. Үйлдвэр худалдааны сайд болонгууд нь 2005 онд. Жага сайдаа над нэг санаа байна. Та намайг Эрдэнтийн дараагаар тавьчих. Товлоо нийлээд гок руу шахаа гэсэн бэл. Тэгсэн чинь жаргал сайхан толгой ажилтнуудаа дамб очиргоо 1 сая доллар аваад ир гэсэн.
Тэгэхээр дан бочиргоо хаанаас чи 1 сая доллар авсараа жаргал сайхан төгсөн бэл маа гэд. Тэр жаргал сайхан дан бочиргоо мөрчин үстэ. Үйлдвэр худалдааны сайд Эрдэнэ үйлдвэрт нөлөөд зөв үү? Арчлан балтмын газрыг тавьд даргаыг тавьдаг нөлөөд ийм байсан. Жага бол буцралсан. Тэгээ дан бочиртойгоо сүулдэ шүүхээр яваад дан бочир шүүхтчихээ жаргал сайханаас сая доллараа нэг объектийн авсан гэж байгаа. Энэ нь шүүхийн шийдвэр гарсан болж явсан, болж өнгөрсөн бодит явдал. Би гүжирдээгүй. Төрийн албан тушаалын 60 тэрбумыг жаргал сайхан айл 2004 онд хийцсэн юм уу? Лоуэрчин байлаа. Энэ энийг тэр улс төр гэж юу ах вэ? Тэгээ 2008 онд сонгуульд ялагдсан жаргал сайхан. Тэг арчлан намж ялагдсан. Ягагдгүй жаргал сайхан шиг хүмүүс арчлын нэрийг барьж, Монголын арчлын холбооны нэрийг барьж, арчлан намын сонилтыг хуваадаг цэвэр коммунист дандаа эмгтээчүүдийг хөдөөнийх нэг дээрлэгдэг, захиргааддаг, үчээр ажилладаг, цалингийн өгөхгүй тэгэх ёстой гэж ярьдаг. Уг нь бол тэгвэл яасан гэж хоорондоо ярьж ингэж зөвлөлдөж ярих чинь зөвлөлдөх арчил гэж байгаа юм байна. Жагаа бол тушаадаг. Ийм л хүнштэй жаргал сайхан. Одоо залуучуудаа Монголын ард түмэн жаргал сайхан шиг нэг бузар ийм балиар мөхтүүдээр тариг толгоёо битгий бузартуулаарай, битгий бохирдуулаарай гэж хүсэх байна. 2007 оны 8 сарын 7 сарын 1-ээс жаргал сайхан энийг зохион байгуулсан. Пойртроор машин чулуу авсарч талбаар оруулж хоорондын залуучуудыг зодоо хийлгэж 5 сайхан залууг жаргал сайханаас олж урсан. 7 сарын 1-нд үе үеийн сонгуульд дандаа сонгуульд нь явсан хүмүүс салиу өгдөг. Яга ийм л норш. За ёо. За тэгээд 17 оны ерөнхийлөгчийн сонгууль боллоо. Аа энэ чинь жоом Эрдэнэ даргаыг мартаа сүуд. Эрдэнэ сүгэн намын дарга болох ёстой. За намын дарга болсон удаачгүй Эрдэнэ сүг муу юм багхгүй гээд муулаа явцсан. Байн дээр 360 градус иргэн жаргал сайхан байна. За тэгээд арчсан нам чинь нөгөө сонгуулийн сунгаа хийгэр чинь нөгөө яг нөгөө ерөнхийлөг жигүрлийн сонгууль шиг Монгол орон даяар мэдээж нөгөө сумын намын гишүүдээс, аймгийн намын гишүүдээс, дүүргийн намын гишүүдээс, хороо өврийн намын гишүүдээс санал авахар яг л нөгөө сонгуулийн зардал шиг зардал гарна шүү дээ. Энийг нэр дэвсэн 5 хүнээс 5улангаас нь 250 сая төгрөгийг дэнч тавьсан. Жаргал сайхангуй эхлээд намынхаа нэг ахаар ингээ хулигтаад өгнө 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 гэж яагаад яг цагийн тулгасан. За сонгуулийн санд хураах гэдэг чинь жаргал сайхангуй гэж өгнө өгнө гэж яагаад цагийн тулгаад нэг юм хуурамч баримт явуулсан гэж байгаа. Ингээ жоохон чичээ болсон. Тэгсэн чинь 2-3 орон тоо дотуу 25 мянган төгрөг шиг 250 мянган төгрөгийн ард хуурамчаар орон нэмээ явуулсан байна. Тэгсэн чинь юу яриад байгаа юм бэ? Энэ мөнгө чинь ороогүй байна гэдээ санхүүгээс удаа банкд дорн шалгаж тийм мангар одоо утсан дээрээс шалгаж жага бүр социализм ерөөсөж байгаа байхгүй юу? Тэгээд орсон чинь нөгөө мөнгө нь өгөөгүй. Та жага болооч гэдэг намын хэрэгчүүд нь ичээд ошиж гараа явсан байгаа. Жага жаргал сайхан байхсан. Одоо нэг ноцтой юм ярина шүү манайха. Одоо маш ноцтой юм ярина. За тэгээ байжсэн чинь нөгөө нэг баримт нь худлаа болсон чинь номингийн баяр сайхан төлөө уцтаад хөшөндөө 180 сая доллар 189 сая төгрөг зээлээч гэсэн байна. Өөрөө Шангрилаас уцсан. Тэгээ баяр сайхангуй хойд хангаж авчдуудлан авчий гэж санал тавьдсан гэл. Тэгээ энэ нь хөрөнгөний маргаантай. Хөрөнгөний маргаангүй байсан бол жага хайл хэдийн зараад идчихсэн юм байна л. Тэгээ жаргал номингийн баяр сайхангуугаас 180 сая төгрөг аваачаад намынх нь хэдэн намынх нь тэр одоо нарийн бичгийн дарга нь хитэн буйлаа залуучууд хөсөлдөд яваад орсон юм байна. Тэгээ тушаа нэгэд. Тэгээ нөгөөдх нь дотроос нь жаргал сайхан чи юу сурахгүй юм байна шүү. Ялхааргүй юм байна шүү гэсэн чинь. Түгэл мөнгө битэн өгсөн гэж байна. Тэгээ дэнчингийн мөнгө. Тэгээ нөгөөдх нь аваа гарах гэсэн арчлан намын гаргадггүй. Тэгээ дотроо бараг зодон цохон болох гээд Эрдэнэ дарга санаа авшаа өгөө явуулна. Ийм новши ярьсандаа баахта новш гээд хөгө гаргасан юм билээ. Тэгээ нөгөө залуучууд нь мөнгөний арчлан нам төлөөгүй Шангрилаад мөнгөний тэмрээ 180 сая төгрөг бас 2-3 хайрцаг мөнгө болно шүү. Шангрилаад авчирч өгсөн чинь нөгөө залуучуудад 1000 төгрөг өгөх гэж байгаа шүү дээ. Ийм л новшин юм даа. За тэгээд нөгөө нөхөр чинь Монгол Ардын намаас 17 онд 500 мянган доллар авсан гэж байгаа шүү. За ёо. Монгол Ардын намын нэр дэвшигчдийг дэмжин арчлан намынх нь унгаа нэгэд 500 мянган доллар авсан байгаа шүү. Энэ өстө баталгаатай үнэ Шангрилаад 500 мянган доллар авчаад намынхандаа 1000 доллар 1000 төгрөг ч өгөөгүй. 1 доллар ч өгөөгүй. За энийг баяжтай хэлсэн үнэн өөрөө мөнгө хэрэгтэнэ. Чамаа хүн гүтгэлээгээд цагдаа магдаагаас дуудвал би очноо, би гэрч болно гэж байгаа. Баримтаар надад бүр бичээд өгсөн жаргал сайхангуй. Хажууд чи явж байгаа. Хөш. Хээгээр ихэлсэн хүн заа би нэрийг хэлээд яах вэ? Нөгөө талдаа ардын намынх үг хэлсэн заа юу? 500 сая доллар жаргал сайхан ардын намаас авсан. Жаргал сайхангуй сонгууль болгоноор
арчилсан намын арчлагчдын сандыг хуваах гэж манаас мөнгө авдаг. Сая 21 оны ерөнхийлөгчийн сонгуулиудаар хөрсгийг магтаад явсан. Ийм л арчлалыг хутгаж ирсэн юм. Тэгээ иргэний зэргийн оюунгуудаа бас нам байгуулсан. Сүүлдээ бас л оюунгааг муулаад тэгэл муулаад бас л гарал үндсээр нь өөрөө төгөөд дөрвөсийг харс гарахгүй байж хөрх оюунгаа ээж чи орсон шүү дээ зайлвал. Тэгээ санжаа сургач орс үнтэй сууж ирсэн юугаач нуудгүй зайлвал. Тэгэл орсон ирдээ зэгэл оюуныг оюун их хурлын гүшүү эмэгтэй дандаа эмэгчээ шүдэг доромжилдог. Ийм л энэ жаргал сайхан гоо. Тэр жаргал сайхан гоо. Дахиад хэл чинь. Дахиж Монголын залуучуудын, Монголын ард иргэдийн тархийг таньшиг уваахгүй шүү заяа. Холгон шиг аваарай. Хөөе холоо очиж гуцаарай. Тэгээ намайг юу гэнэ илүгдөрч хүн. Би илүгдөрч гоотой нэг нам нь үнэн. Би таньшиг ингээд хүн дөрмжлдэг хүн биш. Би илүгдөрч байгаагаас юм сурах юм байна. Тэгээ гудамд гарсан илүгдөрчийг би юу гэнэ ярьдгийг. Энэ ямдэрчиг хаус хөвд надад хэлээд би очиод хаусныхын дээгүр нууц хаус хөвд би илүгдөрч дөрөө нисгий. Тэ? Илүгдөрч хүүхэд энэ төр дараг хийж ивэл хэлээд би гадаад яамны гадаа анх хоёр шиг би илүгдөрч хүүхдийг дороондод би лайв хийгээд би чинэ аав ерөнхийлөгч үс юу хийсэгэд би заргалтаад явъя. Ноонууд энэ надад хэлээд хамаагүй. Би өөрийнхөө хүн заяа. Жаргасаахангүй хүн болгоныг тэрний хүн энэний хүн гэдэг би даваагийн мөн хэрэг миний аа удаагаар амьд байгаа зойо. Тань шиг юм дахиад намайг дормжилж чадахгүй л гэж чаавас. Зүгээр байгаарай. Зүгээр уулзаад залуучуудыг өргөрөө мангасдаг тэлүүст оруулсангүй гээд. Намайг өрөө мангас тарыг зойо. Хоёулаа зодтол зодтолтыг. Айгуул ганц цохон би бас багдаа барьж ирсэн юм уу? Хитэн тав яс чи салаад очиод нэггүй амьд ирэх дормж. Гай зүгээр. Холхон шиг зайлараа мэдүү. Намайг тарал битээ таралтаас мөн хэрэгтэйгээд баярлаад холхон шиг аваар зойо. Харин өвсөж өгөх гэдэг нь нэрэд нэг хоолонд орвол хороор гуйлахч болцсон гэсэн. Тэ? Ийм л нөхөр шүү дээ. Тэгм миний сосруурам ахыг гуй битөөр хамаатаа соо ахын ээж миний буура ээж миний ээжийн ээж хоёр үеэл. Тэ соо ахч бас Монголд соёлыг түгээсэн арчилсан өвсгэлийн жинхэнэ барьццаа байсан Монголд арчилсан иргэчлэг авчирсан хүн. Тэр арт кино театрыг тэр нинжээх сахирал нь байсан менежментийн өвчлөөр авсан одоогор байж л штэ. Танаа дав дөрчих нураагүй штэ. Харин арт кино театрыг орчин үеийн кино театр барих хэрэгтэй. Нурааж байгаа бүр сүндэрлүүлээд. Би үл тэг зүйлдэг саах наадах нураа. Айхгүй нураа. Та ямар Монголын өв соёлыг нурааж байгаа ш. Харин орчин үеийн дэлхийн одоо тэ Аз иргэлийн газар 20 давхар байшин байна. Бүр дэлхийд байхгүй кино театр барьж байгаа бохоо би. Зөв. Арт кино театр жижиг юм бухурд нэг жижиг 20 хүн ч багтахгүй юм дээр тийм социализмын үеийн кино театр шүү дээ. Тэгээ одоо дээвэр мээвэр тусаад юм хуучин юм тусаалаар байга. Одоогоор арт кино театр ч байж шүү дээ. Менежментийн хувьчлаар л авсан шүү дээ. Тань шиг 20 сая доллар хулгай хийж аваагүй заяа юу. Төлөх ёстой мөнгө төлөөд авсан. Дахиж битгий хүнийг удам судраар нь дормжлоод байгаа зүгээр. Аятайхан байгаараа харин хэлчихээ. Аятайхан байгаараа хэдий ясч салаад очих шүү зүгээр. Над шиг удам судраа яар, ээжийн амантнуудыг яар. Над шиг өмөрүүлэх дүүнэр байвал өөрөө өмөрүүл, таныг өмөрөх дүүчин битгий хүүхдүүчин ч баг. Аваа гэж дуудахаар загнад гэсэн. Итээ аваа гэж дуудаад байна. Ийм л хүн байна. Нөгөө чи юу болж байна? За ингээд үг авдаж өхөр олдлоо. Энэ бузруудын юм дуусахгүй. Дахиж би ер нь дараагаараа энэ нэг гачин гачин юм ярихгүй. Ярихаас ч дургуурэд байгаа. Ярихгүй байх гэхээр зэрэг Монголын ард түмнийг дормжлоод байгаа харна. Дуугаа байж чадахгүй маа. Хөдөөнийх нэг дормжлон, үндэсний өв соёлыг дормжлон. Би дормжлуулдаг хэр хүн биш ээ. Тэ, харин намайг дормжлж болно заяа. Намайг дормжлж болно. Харин миний Монголын хүүхэд залуучууд, эмэгтэйчүүд, эхчүүдийг тэ, ани ахмадуудыг дормжлуулж жаргалсаахангаа зүгээр хочин шүү мэдөө. Монголчуудаа өмөрдөг бас Монгол залуучууд байгаа шүү мэдээ. Аятайгаа яваа. Тэ, миний энэ сайтын дүүнрээ битгий ингэж жаргал сайхнаар очиж дормжлуул заяа юу. Таар нэг эдийн засгийн хөгжлөөр га социализм үе төгдөг байхгүй юу? Ингэдэг байхгүй юу гэдэг нэг бала бала юм яриа ха. Болох хэрэгтэй.